За, ингээд дүүргийн 8. Би яагаад энийг харуулад байгаа юм гэхээр ингээд амьдрах гээд байгаа улсуудыг чинь битгий хаалтай л гэдэг юм л та. Битгий хаач хавч. Эд нар зүгээр мөрөөрөө л өөрснөө юмаа хийгээл тэгэл хоолоо олж идэл хэдэн хүүхдээ тэжээгээл улс эх орноосоо юм гуйхгүй өөрийнхөө хэдэн төгрөгөө арвижуулаад ингээл явж байгаа улсууд. Тийм учраас ерөөсөө энэ төр засаг эднэрийг бүр бодолцмоор байна. Энийг хар л даа. Одоо яг энэ шугаманд ингээд энэ чигээрээ маргааш би шөнөжин бичлэг хийнэ. Үнэхээр гайхалтай байдгийг шүү. Энэ нарсан. Одоо ингээ бэлдээд бэлдээд тавьчихсан. Энд бол юу байдгийн бэ? Хоол нь биш. Нөгөө хувцас хунар нь юм байна. За, өлсөөд байна. Жоохон хоол идэнэ дээ. Энийг нэг юу гэлээ.